За, ямар ч гэсэн мэндэлгээрэй, минь сайн уу, би байна болон та. Өнөөдрийн ярилцахаар бол заяа. Хэн нэг надад барилын шавар хэрэгтэй байна. Би ингээд 30 40 барилын шавраар заяа. Усаар ингээд слайм хийгээд ингээ хүргэлт хийх байгаа. Одоо надад ганцхан ийм слайм байна. Одоо би доор энэ слаймыг авахыг хүсвэл доор ингээд утасны дугаар тавьсан байгаа шүү. Би одоо яг хийж л байна л даа. Надад миний хамгийн сүүлчийн өнгө бол бор өнгө заяа. Би бусад өнгөөр нь болохоор ингээд юу хийсэн заяа. Ингээд дахиад нэг слайм хийсэн заяа. Тэр онд бол лакигаараа ингээд зарсан заяа. Би ингээд лаки ашигладаг хүн бол лаки татж байгаа лаки бол татаад заяа. Ямар тайж байсан заяа. Өнөөдөр юу ярилцах вэ гэд хэд хэдэн асуултууд ирээд байгаа юм. За, ингээд намайг дээрэлхвэл болохгүй шүү заяа. Монгол хүмүүс живэл дээр намайг ингээд битгий олон шимтээр ингээд хараагаад байгаарай. Ойлгов. Би за ямар ч гэсэн өнөөдрийн бичлэгэн дээр бол тийм эсвэл үгүй гэсэн хариулт байгаа заяа. За, ямар тийм үгүй гэд яагаад ам энэ юм чинь одоо гэж бодод байгаа байх заяа. Өнгөрсөн удахгүй бол эх үрсийн баяр заяа. Эх гэдэг нь бол ээжүүдийн баяр. Үрсийн гэдэг бол хүүхдийн баяр заяа. Тэгээ мэдэж гин гэдэг байгаа болохоор мэдлэгээрээ л байна заяа. За, ямар ч би мэдлэгээр мэндэлсэн заяа. Одоо тэгэл надад хэн нэгэн ингээ манилын шавар ингээ авчирч өгөх юм бол заяа. Ингээд та нар эх үрсийн баяр ингээ нөгөөд болох штэ. Эх үрсийн баяр ингээ заяа. Тэнгүүтээ заяа. Тэгээд слайм за наа доор байгаа хаягаар бас лаки хаягаар авч болно. Аль лаки дээр бас лаки скол татаад өөрийнхөө хаягийг нээгээд тэгээ миний хаягийг бичээд тэгээ миний Facebook хаягийг ороод хараад заяа. Тэгээ надтай найз болох нь найз болоорой заяа. Ямар ч байсан өнөөдрийн бичлэг энэ хүрээд дууслаа. Тэгээд өнөөдөр сүүлчийн өдөр байсан маань. Тэгээд би ингээ хамгийн багшийг гэсэн ухаантай гэд би бодоод бичсэн. За, ямар ч байсан манай одоо энэ хүрээд видео дууслаа. Маргааш сартай ч юм уу нартай ч юм уу миний бичлэгийг маргааш хүлээж авна. Bye bye.